Одоо тэгэл сайхан. Уучлаарай. Гадар явах. Эхэж чинь үү? Стэп. Тат барьдаг. Өглөөний мэнд. Стефин хүмүүсээ ингэ байждаг. Тэгээд нэг бүрэн гэрүүл мөрөлдөг бөмбөгтэй тоглоом. Энд ихтэй гайгүй чанар юм шүү. Бигтэй юм шүү. Эсвэлийн энд ихтэй уяанд тасарч магадгүй тий. Thank you.
цааш нь чи сууч. Энд сууч. Тэгээ заяа айнаас унаав. Не шут. Түнэ. Чи хэрэг шарт. Чоо гэл юм уу? Тэр хэлчихэ. Люси.
Салхиж ирсэн чинь салхилаад байх уу? Тэнгэр нэг юм хуваагдсан юм шиг харагддаг. Там шинаан талаа. Oof.